Монгол улсын 37 мянган иргэн оршин суудаг бүгд найрамдах Солонгос улсад Монгол соёлын төв нэгдэж байгаа юм а. Энэ соёлын төвийн хамт олонны урилгаар Монгол улсын гавьяа жүжигчин эстрадын нэр дуучин хүмүүлгийн элч Уран Чимэг, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин жүжигчин Хатанбаатар нар их нутгийн минь уянга тоглолтоо зохион байгуулах гэж байгааг дуулгахад таатай байна. Сайн байцгаана уу? Та бүхэн маань сайхан амарч байна уу? Бүгд найрамд Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа нийт монголчуудаа бас тун удахгүй их нутгийн минь уянга тоглолтоор та бүхэнтэйгээ учин золох гэж байгаадаа туйл их баяртай байна. Хайр дахин дүүс минь, сайн байцгаана уу? Ямар сайхан юм бэ? Хантайгаа хамтдаа Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа, сурч байгаа хайртай монголчуудтайгаа уран бүтээлээрээ аяг дуугаараа уулзан өчөх гэж байгаадаа маш их сэтгэл догдлон хүлээж байна. Их нутгийн минь уянга тоглолтод бүгд найрамдах Солонгос улсад сурч амьдарч байгаа уртын дуучин Айсуу, Морин хуурч Минха тэргүүтээ 20-од мэргэжлийн уран бүтээлчд оролцож, элэг нэгт ахан дүүстэйгээ их нутгаа магтан санан дуулах нэ. Энэ тоглолтоор би та бүхэнтэйгээ өөрсдийн урын санд орсон шилдэг дуунуудаа болон хамтдаа дуулж, бүжиглж, жаргаж, твист хийж, эх орноо санан дуулсан, хайлсан тийм сайхан үдшээ болно. Ингээд 10 дугаар сарын 22-ны өдөр Гуанчи хотод, харин 10 дугаар сарын 23-ны өдөр Сөүл хотод тус тус тоглоно. Эрхэм та бүгдийг дуу хууртай Монгол ард түмэн та бүгдийг тун удахгүй их нутгийн минь уян тоглолтыг хүрэлцэн гэж үзээрэй гэж бас урьж байна. 10 дугаар сарын 22-нд Гуанжу хотод, 10 дугаар сарын 23-нд Сөүл хотод тоглогдох их нутгийн минь уянга тоглолтын тасалбарыг сүлд, гэр, тэнгэр зэрэг Монгол зоогийн газруудаас худалдаа авах боломжтой бол тоглолтын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг Тэг 10 83 81 88 80 болон Тэг 10 58 52 41 95 дугааруудаар холбогдсон авах боломжтой юм. Эрхэм ахан дүүс та бүхнийгээ их нутгийн минь уянга тоглолтод хүрэлцэн ирэхийг урьж байна.